Мне хо. Мне эти надо эти чин. За эти хо надо расчёт, да? Да. Бано, чини хаалаг санаад. Чи надтай секс хийж байгаа та. Их нэрээ төсөлчсэн үү? Нэр одоо хөргөлт хийх хэрэггүй болсон шүү дээ. Би чамайг бүх биеэр мэдэрмээр хийхиндээ таашаал өгье. Цаашдаа ч гэсэн харилцаагаа үргэлжлүүлмээр. Би ч гэсэн. Мөшөө тийшээ гадаад явахдаа бас тэ ирчүүлээрэй. Маргаашын зарим захиалгуудыг чатаар явуулчих. За. Барааныхаа талаар дэлгэрэнгүй мэдээлэл зур чатаар асууч. Би зөвхөн хөргөлт хийж байгаа. Та хоёр эсвэл дахиад хөөгчтэй болж оч. Одоо юу? Мөн ахгүй. Гэл онохгүй шүү. Оройтой боцсон. Гэж яа тэлсэндээ байж чаддгүй юм. Чадахгүй. Чи яаггүй юм. Үртэй авалтаа. Чамайг нэг цагаар л янаад гар гэсэн шүү. Би амар хичээж байгаа шүү за. Хайртайгаа баг гүнддэгт баярлалаа шүү. Өлөөштэй. Ууцхгүйгээр уцаар ярьчихвал болно л да. Жирэмсэн болцсон юм шиг байна.